Улаанбаатараас өглөө 8 цагийн өнгөрөөд гарсан. Одоо мөрөө орж ирж байна. 17:35 болж байгаа юм байна. За тэгээд шууд л гинтл цас мөсний оронд хүрээд ирлээ. Ерөнхийдөө бол замд бол нэлээд цас багтаа байсан. Тэгэл сая ерөнхийдөө их уул өнгөрөөл айгүй их цастай яг л өвөл хүрээд ирлээ. За өнөөдрийн үед бол дандаа засмал замаар мөрөө хүртэл явж байна. Маргаашаас эхлээд яг жинхэнэ адал явдал эхэлнэ. Би бол ерөнхийдөө өнөөдөр яг фул драйв хийчлээ. Манай машинд явж байгаа хоёр хүн бол хоёулаа унтаад сайхан амраал явж байгаа шиг байна да. Ийм гэр бодлохонсон маш гоё тухтаадлах юм байна. This is as good a day as any. За ингээд манай хүслийн өвлийн аялал маань яг альпын ёсоор эхэлж байна. Одоо ер нь бол яг энэ ард харагдаж байгаа. Дахтын 13 овоо. За тэгээд эндээс цаашаа дахтын цэнхэр хотгор. За хийш орлоо. Тэгээд хамгийн ихнийх нь бол тэгээд улаан уусан байгаа. Тэгээд улаан уусан өнгөрсөн жил 100 те 100 аялсан маршруттай ер нь ойролцоо гэхдээ бас энэ удаа илүү өөр шинэ газар үзэж байгаа тийм. Энэд болохоор ерөнхийдөө хүслийн яг тайвар уу цагаан нуур тэгээд цаашлаад ханх гэж төлөвлөж байгаа тийм. Тэгээд за ханх руу явах зам бас юм байна бас үтсэндээ одоогор бас янз бүрийн мэдээ сонсогдчихлээ. За ямар ч юм тэгээд ингээ хөвсгөл рүү жоох гүйтэлтэй болчихлоо. За. Тэгээд ингээ замдаа гарыг. Окей. This morning has a clear light as any to see the horizon and the far. Excuses were 2 for a penny, but they've all gone out the window of this car. And when I feel the wind on my face, all that ever was is a rage. Today and not tomorrow, there's no time to borrow. Today, well, something's gotta give. Today is a good day. Today and not tomorrow, there's no time to borrow. Today, well, something's gotta give. Today is a good day to Ийм гоё газар орж ирсэн.
ингээд Дархтын отхрын ингээд ерөөсөө Дархтын отхрлоо урдаас нь үлхний даваад ороод ирэхээр шал өөрчлөлтөнд очсон юм шиг санагддаг. Тэгээ нэг жишээ нь энэ. Ерөөсөө улаан олоод ингэж орж ирэл ийм гайхалтай. Нуурс авсаж байгаад харагдаж байгаа болов. Артаа юм өндөр л та. Өндөр жоохон өндөр огцом хаттай. Дөм өвлийн өвтөн тэгээд гол нь хөлдөхгүй. Тэгсэр нь хамгийн хөдөн газар гэж яриад. Тэгээд гол нь ингээ хөлддөг. Нүтгийнхэн бол дандаа амьд устай гэж ярьд юм байлаа. Амьд устай учраас ингэж ус нь хөлддөг гэж ярьдаг. 100 ирэхэд бол бүр хаад шим хүүтэн байдаг устай газрууд нь өвөл ирэхээр хөлдөхгүй. Нөгөө хүнд нэг хийх юм хэрэггүйтэй гэдэг ч гэсэн яг тэр шиг. Яг ийм газар байхаар бүр янзын гоё амраа молон мэдэрч болж. Олон чимээ сонсоод. Хичнээн хүүтэн байгаа ч гэсэн энд байхаар ингээд тийм цаанаа нэг гоё тийм дулаах мэдрэмжтэй. Тэр нь маш гоё санагч. За тэгээд майхангаа барьчихсан. Хоол их гээд юм мобилдээ сууж байгаа. Ганцаахны шиг болгонод гарч ирээд жоохон зураг мөрөг авах гээд гараад ирсэн. Өглөө босоод бас нэлээх юм хийж үзнэ явна. Маргааш бас зөндөө юм үзэж арах юм зөндөө байгаа. Төрийн дээрсэн ч маш гоё санагдаад тэгээд видео хийчихлээ. Окей. Бичээд юм. Орой нэг. Нөгөө дуршилт хийсэн бүх юмаа өнөөдөр хийчихсэн. Хоол нь өгсөн нөгөө дуршилт хийсэн. Өнөөдөр тэгээд хамтаа ирэх юм ихтэй дайлсан. Тэно манай YouTube нэстаа. Эцэг хаана байгаа юм байна. За хөвсгөл чи үдэ цагаан цаас байдаг тий. Цагаан цаасаар алдартай. Бид нар өнөөдөр улаан цаас аваад ирсэн. Ягаан цаас аваад ирсэн. Ягаан ярга. Тий. Ингээд 6 оны юу юм тий. Тий. Бүгд ажилтаа. Олоолаа явсан ч бас гоё юм. Хантай явсан ч гоё юм. Манай нөгөө машины жолооч Чинзаа маань одоо ороод ирэх байна. Нөгөө Чинзаа маань. Тэгээд жоохон хоолч тэгээ хоолоо идэх. Хоолоо идэж байгааг юм бичин ч яасан зүгээр ингээд. Уут болог нааша 20. Улаасаа 20. Тэгээд цаашаагаа болохоор цагаан юм өгчөөд ирж байна. Цагаан. Тэр бид нар очиж хоногдох гээд байгаа газар болохоор тэрнээс цаашаа дуу бодлогосоор ирнэ. Соёлтой кофе ч. Монгол улсын кофе ч.
Чинзаг нааш ирдэ. Та юуны кофе За. ч юм уу? За ингээл. За. Солиотой кофе чинь. Та юуны кофе ч юм уу? Та Кофе хайраа хаяа. үлдээ. Херийн кофе ч. Яа. Херийн кофе ч. За. Хэрэг кофе. Монгол улсын кофе ч. Та Ингээд болохоор соёлтой кофе чинь. яа. За ингээд хэрэг кофе авч үзсэн. Гангар. Гэнэр өөрөө шүү. Шал өөр. Тийм. Энэ нэгдүгээр тусандаа байгаа, хоёрдугаар энэ кофе өөрөө маш зөөл. Тийм. Маш зөөл. Эко центр биш үү? Экосор жишээнд чанах юм бол энэ бүр амар гоё. Энэ шиг байна. Энэ тэгээд би гоё усаар чанаж байгаа. Кофенд бол ус их мэдээ. Америкийн энэ чинь бол нөгөө нийтийн Колумбиа энэ айгу ер нь жоо хатур төр үргэлж шүү дээ. Мас авсан. Бас энэ хэрэг амт орж ирэх шиг тийм. Айгу тийм. Аюул юм бэ. Энэ Jackson кофетэй танилцж байна. Манай хоёр чинза. Хоёр чинза. Чинза контракт. Чин зэрэгүүд бол түүний
одоо яг ийм л байдаг баг чи өвлийг мэдэрч байна.